За сайн байцгаана уу guys. Казугаван. За ингээд мафия цовруулын маань 4-р ангийг одоо эхэлж байна. Та бүхэн маань маш удаан хүлээсэн гэж найдаж байна. Зя тэгээд өнөөдөр мафиягийн цовруулынхаа 4-р анги дээр юу хийх вэ гэвэл маш сонирхолтой зүйлүүд хийх болно. За ингээд манай босс маань бол төр зур бид нарыг одоо маш чимээгүй бай, чимээгүй гэр гэртэй амарцгаа. За тэгээд ажиллагаа янз бүрийн даалгавар бүх юм өнөөдөр бол төр зур оргилцсан байгаа. Ягаад гэвэл өмнөх анги дээр бид нар маш их асуудал тарьсан болохоор бид нэг чимээгүй бай. Нэг хэсэгтэй чимээгүй болоод бидний тараачихсан байгаа. За тэгээд би нь бол одоо ойрд орж ирээгүй. Тэгээд манай босс мань намайг дуудсан байгаа. Гив гинтэл мэдээгүй дуудсан. За ороод ир. Чамтай ярих юм байна. Гэхдээ за энэ жоохон үйлсч мөсөд тахшгүй байна. Талах. Идээт гэдэг юм уу? За тэгээд нэг жоохон монстр ууж ирч үжээ. Тэгээд даргаийнхаа очиж уулз гисэн. Дуудсан газар руу очинда. За тэгээд 5 тал авмаад очино. 5 талтай. Яа, миний 5 тал мал ус. Солиотой баас тээ. Чита дотор 5 тал унаа явж штэ. Ямар гоё юм. За энэ нэг баг нүч одоо. Энэ яах юм? Онгох юм яах? Онгох болоод. За энэ бас нэг хэсэг үлэг нөхдөд ингээд явчлах шиг юм хийж байгаа юм уу? За даргаийнхаа дуудсан газар руу очино. Яах гэж байгаа юм бол өстөг үү? Гинэт дуудаад л. Ер нь бол энэ Лос Сантос хот чинь Америкийн Лос Анжелес хотыг дүүрэсэн. Тийм байх тавгүй. Тэгээд хажуу үед өнтөр байдаг. Тэгээд энэ болохоор Wine гэдэг нэрлэгдсэн. Ер нь бол Холливуудын годомж болол ер нь ийм хөл байдаг. Зэ уулын дарга маань дуудсан газар энэ дээ. Манай үн тэнгл зугаагаа гаргаж яваа юм шүү байна дээ. Зэн хүлээж ий. Зэ санаатар. За юу вэ? За сажилтруулан дажгүй юу? Дажгүй, дажгүй. Таны хэлснээр нэлээ. Олон хоног гэрээсээ ч гаргалтгүй бүглээ. Та чараа амлалтаа сайхан өнгөрүүлж байгаа юм шүү. Аа, нэг том ажлын ард гарсан учраас тэг жоохон ч ихсэн хамс хийх юм уу гэж л бич. За, за. Гадуур өмсөх хувц авах уу? За. Би нэг сайхан шум бүчээ гараад ирье. За, тэг би хүлээж ийе. Дараг маань өнөөдөр нэгч би хамгаалагч юу өнөөдөр? Явж яхайг бодвол гайвуу л байгаа бах та. За за орж байгаа тавцаас олж яв ида. За ойлголоо. Казо. За. Чи хизээ нэг алтны яриага болох юм. Дараа нь миний ажил шүү дээ. Энд чи их таарлаа шүү дээ. Хүндэлтэй байхгүй л болохгүй дарах. Өнөөдөр тэгвэл чи тийм бай. Ойлоо цаахан амд явь. Ойлголоо. Таны өсөж байгаагаар уу.
тави хувцас сольчлээ. Чи хаан тавцсан байгаа хувцыг тэгсэн байгаа. Та хойлын судал дээрээс аваад. Супер. За ойрын үед манайхан ер нь жоохон чимээгүй л байв. Аа, тооны хэсэгтэй чимээгүй байж. Манай залуучууд чимээгүй байна. Цагдаа нарах ч гэсэн. Бас хэл сургуул л байна. Ойрд би гараагүй болохоор бас байдал гайгүй болсон юм шиг үлээ. Цаглаг гэж юм. Өмд яг арахгүй нэ. За. За яваа. За тэтгэрийг явдлаа. Сайхан болж өмөрсөн болохоор санаа зовх юмгүй л байна. Доороч тэгээд ихтгэлтэй сайхан хүмүүс байгаа болохоор би ч энэ мафт ер нь мар хэрэгцээгүй л болчих шиг санагдчихжээ шүү. Таныг байхгүй юмс ч ер нь болохоо явах хэрэгтэй. Аа яалаа гэж сайхан залуучууд байна. Яг нэгж дараа тавьчих. Миний явах цагч бол болчихлоо. Насны бүхэн танийхаа амралтын газар цаа. Амраад л ажих цайхан байна. За тэгвэл хоёулаа энд нэг дэлгүүр урчих уу? За тэг. Нэг дэлгүүр ураг. Насны ганц хоёр ховц сонрох бий. Тэгээч. За хэдүүл анд гарах гэж байгаа юм шиг байна да. Дараа маань их нэг чийлийн байдалтай. Амарлж байгаа, амарч байгаа юм ч та тэгт сайх. Төрхтөлхөн стрессгүй. За тэгэхэр ч анд гарахар чинь зөв өөр хувц өмсөх хэрэгтэй болох юм байна да. За хэдүүл ямар ч шин солиод өөр хувц өмснө. Ангийн зориулттай хувц ч ямар хувц байл зүгээр юм бэ? Жогон. Э энэ арай биш бай. Энэ минзи юу юм? Ва. Энийг өмсөд. Энэ хувцснууд нас ингэж байна. Энэ хувц зүгээр юм байна. Потолк хэнгийн айн ой юм бэ? Нэмлэгийн энийг зөвчдөг юм уу? Хөрөнгөний өнгө хүм байна. Гутлаа нэг гоё. Цанга мангаа тайлна өдөр. Йоо энэ ст алдаг болгоон да. Энийг хүснэ.
Энэ жил го юм уу? Зия ингл явахад давгүй юм уу? Армийн баач каш гэл харагдчихэж штт. Гэтэ өмднийх өнгийг нэг сольчихдг юм уу? Дэгнэ. Өмдмэн харуу явбал зүгээр л гэж бодож байгаа юм да. Энэ бүр яг болчихлоо. Юу их асуугаа. Чи ч одоо дайнд явахгүй. Энэ нэг иймэрхүү л хувц олдлоо доо. Таны хувц чи яа яас л. Энэ гасонг. Аа. Энэ гişüüдтэй нэг ийм хувц хүмүүс үүсгэх зүгээр юм уу? Тий. Тий, гişüüд маань ийм хувц хүмүүсэд. Хм. Боссод маань тэр цаадлах ч юм уу эсвэл зөвнөлих. Яг л шинэ коллекшн гарсан байна шүү дээ. Гоё юм байна. Тэгээ энэ талаар нэг судлаарай. Тэгнэ. Тэгээд хоёлаа форгн руу холбогдоод урагнаас буу авах уу да. За тийх. Чача хаагаараа ол чиний холбогдлоо. За тийх. За. Хоёлаа юу гэсэн ажиллаад нэг ороодох. За тийх. За чин тэнд л байгаах. Тэг ингээд би бас нэг ганц хэрэг гэс нэг копи пест хийх. Энэ хитооны тавтал уу? Оо, энэ ч та 18 оных штэ. Таних ч 20 оных билүү да. Мэдгүй манай хүүхдүүд л аваа тавьчихсан хүүхдүүд ч штэ манай залууч уу. Өдрөс өдөрт ер нь яваад жоохон юм мартаад идэх боллоо. Таник байхгүй хооронд төр. Сая бензин хийчлээ гэхгүй л хол замд явах учир бензин дуусчихсан. Дуусвал тэгээд нөгөө нэг яхир зам маань хатлал загнаад эхэлнэ шүү дээ. За энэ газар л учир ирээг уудажтай. Энд бас даалгавар аваад явдаг байсан. За манай залуучууд ирцгээсэн байна. За юу вэ? Цан залуучууд. За сайн сайн. Ахихад гэсэн юм яг энэ очроо. За очирсан. Надаа нэг нэг хадгуул нэг нэг өч. За юу нөхшөө? За юу энэ да? Амьдрал ажил тавгүй юу? Тавгүй тавгүй. За юу гэж? Гэртээ л байна. Оо гэр зуурл. Гэрээс ер нь гарсангүй ойрд орж ирсэнгүүд. Байдал хурцдсан. Хэрэг тарьсан болохоор одоо тэгэл чимээгүй л байхаас өөрөө галга да. Орган хэн дэ хүмүүс орган хэн дэ хүмүүс аваад аваад тэр. За. За шинэ шинэ шүүд чинь өнөлхөдөө өнөө. Манай Боргны 2 доотлын туслах шинээр мафд эсэлж байгаа. Тэгэд дараг үнэмлэхүүдийн өвч өөрсдөө бүлгэмдээ эсүүлж авч инда. Аа тэгээ залуучууд ажилласаа хийцгээр үзье. За ингээд гişüüний ихний цалин цалин таарсан. Сайн сайн. Түүнээс цааш түүнээс Боргны цааш ороод ажилласаа ажилласаа гэхдээ. За за. За явлаа явлаа. Юу их азуга? Юу их азуга? За битлээ. Йоо, хамгаалтанд авч явах юм уу? Яха яха яха. Ахнаа мэдэрнэ сайн сайн. Азуга азуга тань бүгдээ тайлх нь. Таяд мөн өөр хангалт хийчих заа. За. Сайн зоо. Тэгээд
хамгаалалт нэг хүн байхад байгаа тоо. Тэгээд ч угаасаа ямар хэрэг юм гэж хөөхгүй. Нөгөө нэг өөрнүүд янзнууд яас. За тийм. Нөгөө нэг өөрнүүд өөрнүүд янзнууд яваараа. За. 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 Тийм, сайн хаалцлаа. Яг онд айлхан, айлхан. Ахын чек, ахын чек, маф дээр чинь тэмдэглэл чинь тэмдэглэл чи. За. Өнөөдөр сайхан амралтын өдөр болохоор зам сэр байна. Юу юм бэ? Гэтэ энэ замаар ч бас ингэж яваагүй. Өөр болсон юм шиг санагдаад байх юм. Нэг л гоё юм шүү. Одоо арахгүй те их хутлаа шүү те. Харин. Ажиллаад гэдгээр эргэн дөрнөө таарсангөө. Энэ их хөвгдөг газар вэ? Эргэн дөрнөө харж явдаггүй юм уу ч гэж одоо залуу юм ээ. Яг энэ дэс нар манд сайхан. Нар мандч бас сайхан харагдж байгаа юм. Яасан сайхан бэ? Өрчин залуу ус болохоор тэгээд байл орчин одоо ер нь л тоохгүй байна. Тэгээ энд ирэх юмстай. За. Хоёлаа энд дэс тэр дэшиг өгсөй. Машин даа нэг сайхан байрлал болчих. Тий ойлголоо. Сэнг сэгэл төвч та. Шинэ төгччлээ. Заа тэгэл алхаж өгөндөө. Ан хийнэ гэдэг чинь ер нь их сайхан юм шүү дээ. Дүү наах удаа л анд явчих юм да. Ер нь ч тэгэл мафиа дэсэж орсноос хойш л буу шийдэн барьж үзлээ шүү дээ. Өмнө нь болол та тэгээд. Оюутны үний амьдралаар л амьдэрсэн да. Тэгээд Лос Сантост нүүж ирээд одоо тэгээд ганц одоо тусаж дэмжиж байгаа юм таал шүү дээ. Раа сайх эргэн дөрнөө сайхан дурандаа. Таа дэшлий ойл. Яасан гоё газар вэ? Дүүнрийгээ бас нэг ингэж дагуулж яваарай. Тэгнэх. Энд бас сайхан гол ус дагаад сайхан амтлад бас бэлччихийдэг тал бий. Аха. Голоо дагаад нэг хэсэг хойлоо яваатах. За. Шумуул ихтэй юм аа. Голоо дагаад шумуул ихтэй байх та. Хэхэн бойноор сайхан амраад авч индаа дүү. Одоо тэгээд бүх ажил хард гарцсан учраас элдүү янз юм тошоо дөрөд хасалцсан юм аа. Болох хэвээр юм цаг нэрвэл болох л. Амрах цагтаа амраад нэг залуу хүн байна. Бас нэг хамт байгаагаа мэдээ. Байгалийн сайхны гүш чимэг. Чимэг чимэг чимэг. Ташаа соо соо соо. Хара. Голын цаталд харж байна уу? Оо. Харлаа хаа. Сайхан амтан байна да. Үр хэмтэн усууга даман цангад усуухаар ирсэн юм шиг байна тий. Бууч байгаа. Чалахгүй. Ан хийнэ гэдэг чинь амтэн алхтаа гол биш. Ийм сайхан сүрлэг амтэн чийг төрдө таарна гэдэг чинь хиймэртэй аа гэсэн үг. Тэр хүний хиймэр ан алтнаараа биш. Ийм сайхан амтэн та тааштар гэдэг юм шүү дээ. Хи буутчих та явг. Энэ юм шүү дээ тий. За захад өгөл. Энэ амин шүүч дөө тий. Биш үргэж зүгтээ хэвчээ.
сайхан амтан байна. Нөө байгалийн амтан тэгээ байгальтай. Бисэн мэнд байж юу сайхан дөө. Тэгээ тэгээ ахтан сайхан байна. Ийм хөдөө энэ болоо дөө. Гүүр даваад нэг жоох нэг явж үзээд. За. Өнөөдөр шавргын цартаа өдөр өгшөв байна та. Хаврын сар мөн үү? Он ягч бол биш ах. Сайхан байна. Тэр гарч байна. Гарч байна. Эдгээр айлуудыг амар тайван байлгах нь бидний үүрэг шүтээ басла. Аха. Маф гэд бид нар муу нэрийг дандаа зүгэнч гэж байх. За захидлээ. За тэгэх цаг өөр болсон байна. Дараа. Баяцта. Ха. Юу болов? Тэр доор нэг хитэн хүмүүс манай машины хажууд ирчихсэн л харагдаад байна. За юу таач очиж үзье. Гайг байгаа. Гайг байлгүйтэй. Аа байцагчл явж байгаа үз. За ямиг яаж мэдвэх? Ямар тас чи хойно үлгэр. За ойлголоо. Нутлаа гот хар шун ингэж дуудлан модлог эргээ тэр явж гүөх гис нэрэ. Ой. За амрэгэрэ. Амрэгэрэ. Сайхан амрсаа. Оо сайх. За энэ тойрын машин уу? За манай туслахын машин юу болсон юм бол? За энэ уулан дээр ол энд бол ан хийх бол 20-т байдیں۔ Тэгэд эн чи ан хийж ийна гэсэн дуудлагын дагуу битээр ирээд ажил үүргийн дагуу шалгаад явчихын л та. За өөрөө өөрт чинь бид чинь буу зэвсгийн төрлийн юм бол байна уу? За зэвсэг байгаа хөө харин зөвшөөрлөө гэрт ямарччих. А тэгэхээр бол өөрөө бол хойд бас буут явж гэнэ гэсэн үг үү те? За тэгж хийж бараг болох байхаа хөө. Юу ч за яа. На асуудлаач чам хилцтэр очиж байд ярина. За бид дараач хөө. Тэг тэг энэ машин чинь манай тослогоо дээрд авчлаа та хоёр манай артлын машин сууч. За цацгээ суултаар суугаад яваа. Явгий гасах. За ойлголох. Хоо тамгийн цагдаагийн газар гэж байна шүү. Ата тааш чи юу хийгээл анги оройтой газар буу агсцаа явж идэг үлээ. За яг хоо тэгэл ан хийх гэл явж байхгүй юм. Тэгэж энэ хот чинь бас хуйлтай дүрмтэй газар шүү дээ. Бас ан хийж болдог газар гэж байна, болохгүй газар гэж байна. За мэдсэн гоё эх. За яг учир нь алдах байлгүй. Газрыг юу ч гэсэн орган руу зөвшөөрлийн бичиг аваад ирэхэд бичиж чинь. За тгий ха. Та манай нутагч одоо тэгээс ан ихтэй болохоор тэгээд хүмүүс чи хэрхэн юм да? Манай зочин байна уу юу? Зочин хэн байдг үлээ? Аа хоёр машин дэвлц суулж байгаарэ. За. Аа ингэ зосч байгаа. Ээ за хотын цагтаа манай муу жижиг аймагт юу хийж явж байгаа? За та хоёр хил зорчил ирлээ дээ. Танаа дээр нэг бичиг өрөнтэй нэг. Миний хэрэг мөрдсөн хэрэгтэй маш их холбоотой гэсэн мэдээлэл байгаа. Ямар бичиг өгдөлээ? За нэг 6 сарын өмнө нэг маш том хэрэг гарсан юм аа. Та нар дуусан багтаа бараг. За тэр ари өрөөндөө гоох та. Тийш л орж үзээд хий та. За байж байгаа тэр өөр чинь юу илээ? Энэ хоёр уу? Аа энэ хоёр сая. Яг анги хийж аваад баригдсан л хоёр. Яаж боны зөвшөөрөл интернаас бидний явахгүй тэгээд жоон жижиг гэл хэрэг болоод өгшгүй шүү дээ. Тэр нэг цагаан малгай тань нөхрийн ааш аваад ирдэ. Хараад.
Ахийнх нь хөл юм уу? Хөл юм уу? Явах гэж жоохон хэцүү байна. Ирээд уулзна. Цаг их. Ямар тоглоомт уулгач вэ? За хтуун ячаад уулзчих ээ. За яалаа яалаа гинэ. Аа сайн байна уу? За амр ирээ. Та малгайгаа авууд нүдэн шилээд бас авчихгүй юу? Та бас өөрөө. За. Ахихын шил харааны шилээх үү? За та малгай авчихгүй юу? Миний малгайч аврагддггүй юм да. Тийм лээ. Нарын өрөөнд байгаа нэг хасрын бичиг баримтын аваад ирэвч. Тэр хоёр тишүү гэдэг шиг байсан. За. Нэг л харсан царай аваадгач. Дахиад малгай авда. Үгүй чи чад нэг хараа мота мота хөх. Аа ойр жоохон ажилттай жоохон ойр төттэй юм л. Засаа тэр бичиг барьж гараад ирчих шиг бол. Аштаа дарт юм. Тэгвэл наана байж байж би энэ шиг гар бичиг өгөөд авч. Одоо энэ л юм шиг байна да. За наа чи юм болоод өвчлээ да. Би нэг л харсан царай байх чи. Харин байдал буруу тийшээ хэрэгж явах шиг биш. За. За нэг яриа байна. Наата хоёр чи миний мөрдөж байгаа мөрдлөгийн гол хоёр хийч гэдэг юм гэж байна. Яг одоо наата хоёр чи байж байгаа. Энэ үедээ мөнгө баттай мүү? Дараа нь үйл асуудалд орохгүй. Наад чи яг мөнгө байна. Би яг үр төрөөс наатахад болсон. За ойлголоо. Тэгвэл одоо гараа шүү. Бариад авсан дээр ухаад. Та яг удаа шүү. Ууш, яаж ийнэ вэ? За өөртөө чимээг авах хэрэгтэй. Та нар хэлсэн үг чинь. Хойлын өмнө өөр хичээсээ ашиглахдах тул. За тэрэг яах юм? Асраа чи машин дээр аваад явах уу? Тэгнэ. Би наа тэгээд нэмэлт хүч дуудах юм. Оо. Нэмэлт хүч. Та хоёрын нэг л авч юм да. Юу хүмүүс вэ? Аа, та би өөрөө олцоод. Зямрыг. Зямрыг. За хотооны мөрдөд очихны ахлах цэслэгч ТJ гэж хүн байна. За тэгээд энэ бичвэр юм яаж гаргаад үзээрэй. За тэгэхээр дээрээс тушаал гарсан. Тэгээд танаа над хоёр сэжигтэнгт нь манай холбооны мөрдөд очихны холбооны мөрдөд очихоор шилжүүлэхэр болсон байгаа. Тэгээд ажилтгтээ явж байгаа болохоор гэсэн машин суулгачих уу. За мэдлээ гүйцтэй. За наа хоёроо яг одоо машинд нь суулгачих. Юу л болоод байна да? Албаоны мөртөгт өвчөнийх юм чирч явах шиг. ТJ, энэ чи юм уу? Та дуугаа хэрэгтэй. Чи миний төг тэмүүч мөн биш үү? Очиж байгаа бичиг тайлнаа. Олон жилийн өмнөх ахыгаа мартсан юм ихтэй. Энд чиний хуучны танилал уу гэсэн үү? Уулын тийм л баймаар юм. Надтай нэг ч үг дуурахгүй л хүмүүс рүүгээ ямар тач байгаа. Тэ дэ таагаар. Мэдээ явуулсаах. Юу гэж газар ирч үтэ байл. Зевсээ ойрхон байлгараа. За Ахмад аа. Дагуулаад ирлээ.
За. Ингэж нэг уулздаг юм гэж байна. Яс одоо хараг үзээрэй бай. За тань чинь үү? Касуга. Эн чин та мөн үү? Ха. Ним байна. Айлын сахан л байна шүү дээ. Яах вэ? Та чи ямар их үүсэлтэй вэ? Дүү минь. Сайн уу? Юу байна да? Сайн сайхан. Та ч огт өөрчлөгдөөгүй шүү. Хан яах? Байдгаар л бич. Тэжээ. Аа. Галаг өрөөнд нь орлоо. За. За дагавар. За, ингэж нэг уулздаг юм байж казаг ба. Харин тэглэх ах. Дагаад тань ялрах цаагүй ши, ярих юм байна. Олон жил өнгөрлөө шүү. За. Ахын хэн болсон юм шиг байна. Чамаа хинээс очиж яв. Оо, дүүн. Саяхан л бас санта сотод нүүж ирсэн. Ирээд 8 сар болж байна. Тэгэд саяны намайг дагаж яваа ах маань манай дарга юм байгаа. Тэгэд дүүн ирээд мөнгө наад ажил төрөл хайж олж мөнгөн сар утларан ашгүй сайн ахтай таарат танилцаад тэгэд ахын дор ажилтгийн. Таныгч олон жил хараагүй. Тэр нэг олон жилийн өмнөх явдлаас хойш юу ч огт хараагүй юм биш үү? Олон жилийн өмнө болсон. Бидний хөөс тэмдэрснээ санаж авах. Угаса мартагдахааргүй өдөр байсан. Саналгүй явах те. Тэр өдрөөс хойш хойлоо гэж болцоогүй. Ахын туцхан албанэ. Холбооны мөтөг тавчааны хурандаа болсон. Тийм гэж үү? Шалын арчиж. Тамхинд нь архинд нь гүсээр хагаад хурандаа дэрсэн. Одоо энэ чиний урд харагдчихна. Тэрэн дотор байгаа танк. Зевсэг. Бүгд миний мэдлэлд. За дүүм нь чамд юу байна? Дүүд нь маш найдвартай сайхан залуучууд байгаа. Дүүд маш олон залуучуудтай ажилладаг. Доороо олон залуучууд ирсүүлж авсан. Найдвартай сайхан залуучууд байгаа шүү дээ. Зүгээр. Ахын бүгдийг мэднэ. Чамаг ицээ ирсэн. Чамаа юу хийж явж ирсэн. Өнөөдөр хүртэл хаан хинт баригдаад явж ирсэн чинь хүртэл мэдчихэж байгаа. Ахын өнөөдрийг л хүлээж ийлээ. Олон жилийн өмнөх хөшөөг аа өнөөдөр энэ цагаас хойш төлөвлөгөө боловсруулад хөшөөг авахсан ирсэн гэсэн үг. Ойлголоо. Чамаг хинттэй уулзаад ямар залуучуудаа юу хийж байгаа гэж нэг нь бүгдийг эчилж ирсэн. Чамаа гарч ирэхийг би маш удаа хүлээсэн шүү. Найдвартай хүмүүс л хэрэгтэй байсан. Би дотор нь байна. Толгой дор нь байна. А гэхдээ ягч толгой дор нь бол биш. Тун тань бүгдийг хийнэ хаа. Танаа муу сайн хүмүүс байгаа. Мэдчихэж байгаа. Олон хүмүүс байгаа. За, Казуга. Чамаг авчирсан хүн ингэж чи бараг л мэдчихэж байгаа. Тэжээ. За, би маш өөрөдөл бий. Мэдсэн юм да. За, сайн. За, дүү минь чи чинь одоо ахыгаа таних уу? Тэгээ, юугээ цагдааг яваа. Хойсон ялараад байж гээд. Миний төч том хэр болчээ. Тийчэг би нашаага өөрийн хандор байлгахыг байлгахын тулд бол нүүр ам жоохон өөрчлөлт хийсэн. А харин хоолойг нь бол өөрчилж чадаагүй. Чи угаасаа бараг сонсоод бол тийчэг бараг таньсан баг. Тий. А гэхдээ өмнөхөөсөө нэх бол сүртэй бол өөрчлөгдөв. За тэгээ бит хоёр бол
ТЖ чамаг маш удаан ажилтанд бол явсан. Тийм бүх үйл хэрэгж мэдчихэж байгаа. Надад бүх мэдээллийг өгсөн. Тэгээд чам дээр өнөөдөр очиж над дээр авчирлаа. Казо. За. За, чам сайн нэг юм сонь санагдаагүй юу? Надад нэг зүйл маш сонь санагдлаа. За, юу вэ? Та манай босс галаг яаж танд? Хоёр танилуд байна. Ахан чамаг багахан эцэгтэй. Авич маш. Гала. Юу нама? Таа унда. Ууцанд хөгөөмэй хөдлөө та. Маш олончлал.